Ажил мэргэжилтэд тань юу хэрэгтэй вэ? Илүү их эрч хүч хэрэггүй юу? Тэвчээр хэрэггүй юу? Хүсэж байгаа зүйлээ тодорхой яг таг хэлж, илэрхийлж, ойлгуулах хэрэггүй юу? Тайван сэтгэл хэрэггүй гэж юу? Хэцүү нөхцөл байдлыг зохицуулах чадвар хэрэггүй юу? Оюун санааны зам эд бүгдийг тавган дээр тань тавиад өгөх болно. Энэ маш чухал. Бизнес хийхэд зөн совин хэрэггүй гэж юу? Хэзээ юунд хөрөнгө оруулахаа мэдэхэд зөн совин хэрэгтэй. Шинийг санаачлах ур ухаан хэрэггүй юу? Оюун санааны хөгжил шинийг санаачлагч болгодог. Оюун санааны зам үндсэндээ сэтгэлийн ариун цэвэр юм. Өнөөдөр дэлхийд даяар сэтгэлийн эрүүл мэнд маш том асуудал болсон. Энд оюун санааны зам танд тус болно. Өнөөгийн залуус төрөмгийлэл болоод сэтгэл гутралын хооронд савлаж байна. Нэг талд амиа хорлох хандлага, нөгөө талд нийгмийн хүчирхийлэл. Оюун санааны хөгжил хүмүүсийг эдгээрээс хол байлгаж чадна.